За сайн байцгаана уу? За энэ удаагийн бэлтгэл хэдүүлээ YouTube-ийн задлан шинжилэл буюу analytics гэдэг хэсгийн талаар хамтдаа үздэцгээе. За тэгэхээр YouTube сувгаруугаа эхлээд нэвтэрч ороод за үүний дараа бол за задлан шинжилэл гэдэг хэсэг лөөгөө орохоор за үндсэндээ бол тойм, хүрээ за тэгэх хамрагдалт, үзэгчд за ирээ monetization буюу мөнгө олох одоо арга боломж нь нэгдсэн бол орлого гэсэн бас мөн шинэ юм товч гарч ирдэг байгаа. За тэгэхээр хэдүүлээ эхлээд тойм гэдэг хэсэг рүүгээ орох юм бол за одоо иймэрхүү байдлаар харагдаж байна. За нийтдээ за энэ бүх бичлэгүүд маань бол одоо эндээс сүүлийн 28 хоногийг авч байна. За сүүлийн 90 хоног за эсвэл сүүлийн 1 жилийнх гэд одоо бүх юмудаа датанууд бол харах боломжтой. За ингээд сүүлийн 28 хоног орно. Буюу сүүлийн 47 хоногийг хараад явчих. За тэгэхээр энд бол одоо үзсэн үзэгчдийн маань тоо бол одоо ямар хувь байдлаар ингэж явж байгаа хэрэг ихсэж багасч байгаа нь харагдаж байна. За захиалагчид бол одоо өмнөх 28 хоногийг бодох юм бол 53 одоо захиалагчаар нэмэгдсэн байх нь байна. За энд бол бас мөн орлогын талаарх одоо юу байна мэдээлэл байна. За үүний дараа хажуу талд нь бол одоо шууд шинжилж байна. За одоо хэдэн захиалагчтай юм? За нийтдээ одоо энэ бол юу байна? Үдсэн хүмүүсийн тоо байна. За тэгэхээр сүүлийн 48 цагийн хувьд л одоо жишээ нь 14-өөс 15 цагийн хооронд бол нийт 23 хүн бол ямар нэгэн байдлаар бичлэг үзсэн. 15-аас 16 цагийн хооронд бол 5 хүн гэх мэтчлэмгээр харах боломжтой. За мөн эдгээр яг энэ хугацаанд бол одоо хамгийн одоо яг энэ 48 цагийн хугацаанд аль бичлэгийг хамгийн их үдсэн бэ гэдэг мэдээлэл бас эндээс гарч ирэх боломжтой. За дэлгэрэнгүй харах гэх юм бол одоо ингэж гараад ирж байна. За энэ бичлгүүдийг бол одоо 75 45 20 гэх мэтсэн байдлаар одоо хүмүүс үзсэн байна. За тэгээд энэ бол бас мөн шууд шинжлэгдэн одоо ирэх хин нэгэн яг энэ хугацаанд шууд миний бичлэгийг үзэх юм бол энд энэ баар энэ баг нь бол одоо шууд ингээд дэжээ одоо өсөөд явах нь байна. За задлан шинжилэл нь одоо ингээд дахиад доошоо явах юм бол одоо ингээд бичлэг бичлэгээрээ бас ингээд харах боломжтой. За нэг бичлэгэн дээр дарах юм бол одоо яг энэ бичлэгний тойм одоо байдал нь бол харагдчих нэг хүмүүс хизээ хизээ үзээд байгаа. Тэгээ ерөнхийдөө ингээд хандлага нь ямар хуу байна. Боёд наа байршуулснаас хойш ерөнхийдөө ингээд үзэлт нь ингээд багасаад явж байна гэдэг байдлаар ч юм уу тий. Тухайн бичлэгэндээ болоод ингээд анализ бас хийх боломжтой. Ийм байгаа. За тэгээд за эхлээд энэ хүрээ гэдэг нь ерөнхий талаар нэвтлээ эхлээд ярьчих. За дараа нь энэ хүрээ лүгөө орох юм бол за бичлэгийг чинь ер нь одоо таны сувгийг үзэж байгаа үзэлт хаанаас ирээд байгаа юм бэ? Боо трафикийг их сурулж байгаа эндээс таарах боломжтой. Өөрөөр хэлбэл 33.4% нь бол одоо энд бол гадны үзэлт. Одоо гаднаас одоо ямар нэгэн байдлаар орж ирж байгаа гэсэн үг. За тэгэхэд дараа нь болох YouTube-ийн хайлтар бол 26.6% нь. За санал болгосон видео гоор бол 12.9% нь. За YouTube-ийн бусад онцлог буюу за YouTube дотроос ямар нэгэн байдлаар үзэж байгаа тохиолдолд бол одоо энд 11.2, за тоглуулагч хэсалтаас үзэж байгаа нь 5.8. За бусад байдлаар буюу одоо ямар нэгэн тодорхойгүй эсвэл одоо сошиал медианаас ч юм уу тий орж ирж байгаа. За сошиал медиа бас ийш байгаа ч гэсэн орж байгаа. За бусад гэдэг дотор бол одоо яг за энэ ангиллууд одоо хамаарахдахгүй зүйл юм шиг байна. За тэр нь 10.1% байх нэ. За дараа нь трафикийн их сурулж одоо гадаад гэдэг байгаа. Тэр гадаад нь болохоор юу юунаас бүрдэж ийнвэ гэдгийг нь одоо энэ сэтгэлээ илүү дэлгэрэнгүйгээр харах боломжтой. За жишээ нь яг үзсэн бичлэгийн маань бол 25.5% нь бол Facebook-аас орж ирж байна. 22.2% нь бол Google дээр хайсан байна гэсэн үг. За 1.2% нь бол Facebook-ийн Messenger-ээр, за нөгөөх нь бол энэ болохоор Google-ээс буюу за Google News ч юм уу те Google application хэрэгждэг бол тэнд нь recommendation гарч ирээд орж ирсэн байх нэ. За трафикийн их сурвалж тоглуулагч их залтууд гэж байна. За тоглуулагч их залтууд нийтдээ өөрөө бол энд юугаа эзэлж байгаа 5.8% эзэлж байгаа юм байна. За энд бол яг үндсэн хувь нь. За тэгээд яг ямар ямар тоглуулагч их залт нь хамгийн өндөр хувьтай байна вэ гэдгийг одоо энэ чарж байна. За мэдээж Yeshin одоо бодлого үзэж байгаа хүмүүс бол дараагийн бодлого бол дахиад тоглуулагч их залтныхаа бичлэгүүдээс сонгож байгаа. За тийм болохоор нийж явах бол одоо илүү өндөр ингэж гарч ирж байна. За тэр за санал болгосон видеонууд гэж байна. Аа за тэгэхээр энэ нь болохоор юу гэсэн үг байх нь гэхээр тэр бичлэгийг дууссны дараа одоо төгсгөлд нь нөгөө юу хийдэг? Дилекцийн төгсгөл гэж нэмдэг. За тэр дилекцийн төгсгөлүүдээс орж ирж байгаа.
За эсвэл одоо бас YouTube-ийн алгоритмаар бас автоматар яг тэр бичлэгийн дараа автоматар дараагийн бичлэгнийг тоглодог. Тэр байдлаар орж ирсэн бичлэгүүд гэх юм уу одоо иймэрхүү байдлаар гарч ирж байгаа юм. Ягаад гэвэл энэ бичлэг маань өөрөө бол нэг тийм YouTube-ээс юм татаж авахтай холбоотой бичлэг болохоор дандаа бичлэг авахтай холбоотой юмуд гарч ирж байна. За дараа нь бол одоо YouTube-ийн хайлтууд бас гарч ирж байна. Дуу татаж авах YouTube одоо ийм өгүүлбэрүүд бол хайж байна гэсэн үг. За эндээс бол та одоо бичлэг их дараагийн санаагаа бас мөн олж авах боломжтой. За дараа нь хамрагдалт гэдэг одоо үзэх юм бол за энэ чэнь бол одоо ингээд миний шилдэг бидэнүүд за шилдэг одоо дэлгэцийн төгсгөлүүд за хамгийн одоо хэрэгтэй байгаа төгсгөлүүд за шилдэг тоглоулах чигсаалтууд буюу одоо хамгийн өндөр хувьтай дарагдаж байгаа тоглоулах чигсаалтууд одоо ирэм бэлэгдэж гарч ирж байна. За мөн шилдэг картууд за дэлгэцийн төгсгөл тоглоулах чигсаалт гэдэг одоо талаар бол одоо тус тустай бичлэгүүд байгаа. Та тэндээс бол бас илүү дэлгэрэнгүй одоо үзэх боломжтой. За үүний дараа үзэгчдгээд орох юм бол хэвэл одоо үзэгчдийнхаа одоо талаар мэдээлэл авах боловч үзэх боломжтой. За давхардаг үзэгчд бол нэгсэндээ 3.2 мянга байна. За энэ бол сүүлийн 28 хоногийн дундаж. За тэгээд нэг үзэгчдийн дундаж үзэлт нь бол одоо ойролцоогоор 1.6 буюу за зарим хүмүүс 2 удаа, зарим нь 1 удаа үзэж байна л гэсэн одоо үг байна. За тэгээд таны үзэгчдийн таны үзэгчдийн YouTube дээр байдаг цаг гэж байна. За энэ тайлбар харуулгад үзэгчдийн өгөгдөл хангалтгүй байна. Магадгүй цөөхөн үзэгчтэй болохоор гарч ирэхгүй байж магадгүй. За үзэгчдийн үзэх хугацаа ямар байна вэ гэхээр захиалаагүй хүмүүс ч ихэнхийг нь үзэж байна гэсэн одоо энэ чинь одоо юм статистик бол гарч ирж байна. За захиалсан хүмүүс бол 10%, за 10-ийн хэрцаатай ингэж харагдаж байна. За хүүсний хувьд бол 49-51 ер нь бол одоо тэнцүү байгаа юм байна. За тэгэхээр насны хувьд бол 18-24, 25-34 бол ер нь дийлэнхээс их юм. За тэгэхээр 35-44 насны хүмүүс бол 11% нийцэлж байгаа юм байдалтай байна. За тэгээд одоо дараа нь мөн шилдэг улс орнууд буюу хаанаас үзэд байна вэ гэхээр ихэд 80.9% нь бол Монголоос. За тэгээд өмнөд Солонгос гэдэг одоо эднэр бол айгүй бага л байгаах. Тэгээд тээр нэг жижиг жижиг хувинууд нь нийлээд бол нэг арай тэг 20% болж байгаа юм шиг байна. Энэ бол ойролцоогоор 81%, 19% нь тэг гадны улсуудаас үзэж байгаа байх нэ. За тэгээ шилдэг хадмалтай шилдэг хадмал хаалттай тайлбартай хэлнүүд байна уу гэхээр за энд бол энэ миний бичлэгт бол ямар нэгэн тайлбар сабтайтл байхгүй болохоор энэ хэсэгт бол одоо үзүүлэх дата бол ерөнхийд байхгүй байна. За тэгэхээр статистикээс бол одоо иймэрхүү байдлаар харах боломжтой. За тэгэд мөн нэг давуу тал нь болохоор энэ чинь байгаа бүх юмнуудыг одоо ингээд дарахаар дахиад юм нэмэлт ингээд табууд гарч ирдэг. Энд бол одоо бүр их одоо өгдөл байгаа. За жишээ нь одоо видеонуудаараа одоо ингээд гарч ирж байна. Одоо трафикуд нь бүх онооноод нь үдсэн хувийн за дундаж үзэлт нь за сэтгэгдэл нь сэтгэгдэл тогтмолтын хувь нь за тэгээд трафикийн их сорвалж гэх юм бол одоо энэ чинь нэг юугаар яг он одоо 16-17 сарын тэднийх гэдэг яг аль нь илүү өндөр болоод байна гэдэг одоо бүх мэдээлэл нь гарч ирж байна. За энэ нь бол одоо та авах сувга юун дээр нь анхаарах хэрэгтэй вэ гэсэн одоо тийм зүйлийг болоод эндээс харах боломжтой. Одоо тийм үйл тийм дараагийн алхамаа бол хийх боломжтой энэ хөгтлөс. Тэгээд улс орны талаарх за тэгээд насны мэдээллийн талаар за арай илүү одоо графикчлсан, диаграмчлсан аа тийм одоо мэдээллүүд бас гарч ирж байна. За тэгээ та энийг бол бас ингээд өөр явуулаад үзээрэй. За энэ захиалгын байдал бол одоо энэ хід захиалагчт маань бол захиалсан захиалаагүй хоёр үзэгчт юм байна. Одоо хов юм байна. За захиалаагүй нь ингээд байж ах захиалсан хүмүүсээс ингэж үзэж байна гэсэн байдалтай. За тэгээ захиалгын их үүсвэр хаанаас байна вэ гэдгийг бас мөн эндээс харах боломжтой байна. За тэгэхээр YouTube-ийн хуудаснаас, таны сувгнаас, YouTube-ийн эхлэлээс эсвэл YouTube-ийн хайлтаас шууд одоо ингээд захиалж байна гэсэн одоо юунаа харж болох нэ өгөгдлүүдийг. За тэгээд тоглоулах чигсаалтын талаар өгөгдөл. За тэгээд дараа нь төхөөрөмжийн төрөл. За энэ бас магадгүй нэлээд чухал байж болох юм. Замгийн өндөр үзэж байгаа нэг цэгэр өнгөтэй гар утаснаас бол нэлийн үздэг юм байна. Телевизнес баг уус телевизнес үздэг үү? Маш power үзэж байна. За таблетнаас бас үзэхгүй байна. За компьютер гар утас гэсэн юм ихэд үндсэн хоёр төхөөрөмжнөөс л одоо миний сувгийн бичлэгүүдийг үздэг юм байна аа гэдгийг л одоо эндээс харж болж байна. За Google-ийн кино мэрэгч мөн одоо ямар нэгэн гэр бүл зориулсан юм ийг бол одоо аюунаас таблетнаас
эсвэл зургатнаас үзэх тохиолдол бол бас магадгүй харьцангуй олон байж болох юм. За тэгээд зарын төрөл гэдэг нь бол monetization буюу мөнгө олох нь идэвхжсэний дараа гарч ирнэ. За тэгээд эндээс бол одоо бусад жишээ нь үйлдвэрлэлийн систем. За ямар үйлдвэрлэлийн системтэй хүмүүс илүү үзээд байгаа юм бэ гэдгийг нь одоо ингээд харж болж байна. Ихэнх нь бол Android-оос үзэж байна, Windows-оос бай компьютероос үзэж байгаа маань iPhone-оос ингэж үзэж байна, Macintosh-оос гэдэг юм одоо ийм байдлаар. Дахиад нь дэлгэрэнгүй гэдэг дээр нь дараад үзэх боломжтой байна. За тэгэхээр энэ чинь бол аналитикас. За энэ одоо миний сая гаргаж ирсэн энэ олон үгдэл бол одоо хаанаас нь ч аль нээр нь ч гэдээ дарсан. Ингээд гараад ирнэ энэ дэлгэрэнгүй үгдэл нь. За ингээд та сугийнхаа одоо ер нь яаж яваад байгаа нь цаашдаа яах вэ гэсэн алхмыг бол одоо хүссэн хугацааныхаа туршид болохоор үзэх боломжтой. За эндээс нь дурын гэдэг талаар нь яхад бол ингээд энэ ингээд бүр ингээд чирээд зөөчих болно. За энээс энэ хоногоос энэ хоногийн хооронд ч гэдэг юм аа тий. Одоо үзмээр байна. Энэ хооронд ер нь үгдэл маань одоо ямар байсан бэ гэсэн тохироо бас та өөрөө хийгээд үзэх боломжтой байна.